Ярлын сайхан жигдэрээд ургамлын дэжстэй Учран цэлмэн цэлли найрад Үзэгч та бүхнийхэн амрыг ирье. Зүрхэнд мөнгөрсөн аялгау ийм цуврал нэвтрүүлгийн маань ээлжит дугаар одоо эхэлж байна. Хулан бит хоёр хөдөлдөг. Намайг бас би жоохон жилээрхөө байхад миний шав Сэродтой төрүүчийн дугаарыг явуулсан байна лээ. Та нарын хийсэн тэр төрүүчийн дугаарыг бол хүмүүс их сайхан хүлээж авсан байна лээ. Их сайхан нэвтрүүлэг болсон байна лээ. Одоо хоёулаа ээлжит дугаараа ингэж хөтлөд явуулна. Энэ удаагийн дугаарт бол ерөнхийдөө бид нарын сонголт манай одоо редакцийн нэвтрүүлэг хийж байгаа улсуудын маань сонголт бол үндсэндээ нэг 60 дон 70 оны ихний олон сайхан дуунуудыг сонгож авсан байна. Ингээд ихний дуу бол нөгөөх агуу одоо яруу найрагч Дэндийн Пүрвдэржийн шүлэг Бацсхийн хөгжим хөдөө нутаг сайхан гэдэг дуугаар эхлээд үзье гэж. Ингээд аялаад үзье. Ийм сайхан дуу да. Арга бах хоёр том дуучин дуулсан байна тийм ээ. Ер нь бол 70-ад оны 60-ад оны төгсгөл 70-ад оны банзрагч одоо энэ 2000-ад оны ганцараг хоёр бол ерөнхийдөө яг ийм төрлийн дуугаар бол нэлээд тийм хошуучлах хандлага руу орсон юм байна. Яг мэрэгжлийн юм шиг мөртлөө уламжлалт дуулдаг тэр аргаараа. Шүлгийн хувьд бол манай үзэгчид та нар анзаарсан бах энэ 68-9 онд хийсэн дуу болоо гэж бодож байна. Тэр илгээлттэй эзэн мэдсэн гэдгийг мэдрэмжүүд пүрвдэрж гоод байсан баха. Тийм учраас тэр хөдөө нутагт бол ажил хийхэд их урамтай, амьдран суухад жаргалтай гэдгийг тэр тухайн үеийн нам засгийн бас бодлогыг яаж тэгэж мундаг аргыг одоо олж тэр бодлогыг хөдөөрөө тэгэж авчиж залсан байна гэдэг бол энэ яруу найрагчийн авяас байх л да тийм ээ. Цэнхэр тэнгэрийн одод тоолон цэцгэн төгсөн хөдөө юм аа цэвэрхэн огт нь хань болмоор цэнгүүн сайхан нутаг юм аа. Өөрөөр хэлбэл тэнд очиод зөвхөн ажил хийх төдийгүй амьдран сууж болохоор нутаг. Агаар нариухан шүү, арт түмнийх нь ёс заншил ариун хэвээрээ шүү. Тэгээд энэ үнэхээр манай Дэндийн Пүрвдэрж байгаа бол хөдөлмөрийн баатар яруу найрагч бол ер нь Монголд ховорхон л доо. Бараг манай Дэндийн Пүрвдэрж байгаа байх шүү. Тийм үү. Тэгээд за хөгжимд манай лусан шарууга ямар хөө байр суурь эзэлдэг үү? Яг яруу найрагт манай Дэндийн Пүрвдэрж байгаа. Дууныхаа тухайд тийм ээ. Дууныхаа тухайд, дууны яруу найргийн тухайд, яруу найргийн тухайд ер нь дууны аялгауны тухайд хоймор эзэлдэг. Тийм агуу уран бүтээлч. Зумдын Бацсх бол 60-ад оны ихэнд тэр багшийн сургуулийн хөгжмөнгийг анх одоо төгссөн хөгжмийн зохиолч. Ер нь бол 70-ад оны үндсэндээ тэр ардын маягийн чиглэлтэй аялгыг орчин цагийн нийтийн дууны дуулах зарчим руу үндсэндээ хөтлөж оруулсан нь бол энэ Зумдын Бацсх банзрагч хоёрыг гэж үзэж болно. Энэ хоёр бол дуу зохиодог хөгжмийн зохиолч, дуулаач хоёрын хувьд бол бүр тодорхой нэг үеийг тэр хоёр өмчилсөн маягтай. Бацсхийн жишээлбэл Алтан шар зам банзрагч. Бас Пүрвдэрж байгаа үг. Энэ хоёрын бас их гайхамаараа байна. Тийм байна. Бадраагаан шүлэг. Хөдөө нутаг сайхан. Гэт ингээд эрэхтэй зэрэг бол үндсэндээ тэр чинь зангад нэг замаар нь яваад байхад банзрагч оршголоор нь яваад байхад тий нөгөө замаар нь орж ирээд ингээд бүхэл бүтэн ийм том үе эзэлсэн. Яг энэний одоо гол төлөөлсөн дууг бол дуулчих байна. Манай хин
Ган зориг бол яг иймэрхүү дуунуудыг тэр богд Дүнжин гаравын тухай дууч билүү иймэрхүү дуунуудыг бол бас л өөрийнхөө гаргаад ирсэн. Бас нэг өөрийнхөө замыг тавьчихсан дуучин шүү. Бүтэн хагас 100 жил болох гэж штэ энэ дуу. Нэг хөдөөгөө мөрөөдсөн хотынхын нэг найрлаа суугтай энэ дуу бол салшгүй шүү. Энэ дуу бол одоо асуудалгүй. Энэ бол монголчуудын одоо нэрэл зүрхэнд мөнгөрсөн аялгаа бол дуу бол мөн байх гэж бодож байна. Тэгээ энэ сайхан дуунуудыг бид нар ихний дуунд оруулж байгаа бэлэгшээлтэй байна. Үнэхээр сайхан байна. Тэгэхээр дараагийн дууг нь бол бид нар одоо ардын жижигчин дууны одоо их том хөгжмийн зохиолч Мясрангуйн мал маллах сайхан гэдэг дууг оруулсан байгаамаа. Яг зөв энэ 68 9 оны үед бол 70 оны үед бол цаг үеийн дуулыг шахаж байсан үнэн байх л да. Шахалт их байсан байх. Тэгэхээр тэр шахалтаас гарахын тулд бол тэд нэр уран сайхны их зөв аргуудаар бол гарч ирсэн. Мал маллах сайхан бол мөн ялгаа байхгүй. Цөмөөрөл хот руу их сургуулийн хуваар аваад, техникумын хуваар аваад, юу вэ Темс билүү? Темсийн хуваар аваад бүгд л хот руу яваад байдаг. Одоо малыг хэн маллах вэ гэхэлэр одоо хэн Мясрангуй, Ламжууга хоёр мал маллах сайхан гэж одоо сурталчилж эхэлж штэ. Ямар цэдвэр уран бичин, уран сайхан бичнэ гэдэг л хүний авиас байдаг юм байна. Энэ авиасын агуун тэндээ байдаг. Жишээ нь одоо пүрүүд орж байгаа иргэд орсод. Жишээлбэл одоо сэдвт дуунууд байдаг. Ардын хоршооны хөөрхөн бурмаа гэдэл дэлгүүрийн худалдагчийн тухай дуу байж болно тийм үү? Дархан хотын жишээлбэл сүлд дуулыг манай дэндүү пүрүүд орж байгаа үгийн бичсэн. Тэгээ энэ дээр та нар санаж байгаа бах те. Үйлдвэр уурхайн яндан хүжлээд гэж байдаг шүү дээ. Яндан жишээлбэл одоо хэн ч харсан гэсэн тэр цахилгаан станцын яндан чинь хар утаас авсаад нэг тийм сайхан гооцон хувьд нэг сайхан амтан харагдахгүй дээ. Гэтэл тэрийг яруу найрагчийн нүдээр бэлгийн нүдээр яаж харж яах вэ гэхээр үйлдвэр уурхайн яндан хүжлээд гэхээр нэрээ хүж асгалаарэ дээрээ нэг суунаглуулад буюу нэг очтод байдаг дөө тийм ээ. Гэтэл энийг энэ яруу найрагч хүн л олж харж байгаа юм. Пүрүүд орж байгаа л олж харж байгаа юм. Тэгэхээр аяастай хүмүүс бол ямар ч зүйлийг одоо жин банкнд тааруулаад уран сайхныхаа ямар ч тийм соггуугаар хийждэг. Энэ дуу бол Мясрангуйн одоо мал маллах сайхан гэдэг дуу бол нэг жишээ нэг. Энийг одоо хэдүүлээ сонсъё. За ингээд дарчна. Oh
дэлгүүр бол энэ хөдөө нутагтай холбоотой, малчттай холбоотой их олон сайхан дуунуудыг дуулдаг бүсгүй юм байна шүү дээ. Тэг хөөхөн наалдцтай их хөөхөн дуулцдаг юм байна. Энэ бол би их аятайхан сонголт. Тэгээд энэ сайхан хаврын тэргүүн сард бол мал маллах сайхнаас илүү сайхан бэлэг гэж одоо яаж байх вэ? Зүгээр үгийн зарим нэг нуглаа моглаан дээр нь нот өөрөөр хэлбэл одоо буруу гэж хэлэх үү? Буруу бол л да. Яг мясрангуй харвал буруу. Алтан түлхүүр их бол яг орчин цагийн тэр маллах гэдэг дээр тэр нэг 8 нотыг бол буруу нот дуулж байна. Тэгээ маллах сайхан шүү гэдгийг дахилтан дээр дуулчаад бадган дээр дуулчаад дахилтан дээр шүү гэж байх ёстой шүү дээ ламжуугаан шүлэг. Тэгтэл бол сайхан даа гэдэг одоо ухаандаа ингээд ламжуугаан хувьд бол нөхдөд та нар маллах сайхан шүү гэдгийг бол хэлж байгаа. Ухалж байгаа юм. Алтан түлхүүр бол энэ бол нөхдөд хэлэх биш юм байна. Ерөөс өөрөө бахарх хэрэгтэй мэрэ гэж маллах сайхандаа гэдээ оруулчихсан шүү дээ. Тухайн үед ер нь шүү гэдэг үг бол одоо ятгсан. Өнөө нөгөө цаг үеийн лозунгийн нөгөө хүнд илүү ятгах одоо өөрөө бахарч байна. Одоо бол бахархсан нэг хоёр уруу гараад байгаа юм. Мясрангуйч лусан шаргуун шав юм биш үү? Тэгжил таарна. Нэг дүү юм байна. Тэгсэн чинь инглээ. Бид нар утга зохиолын өдрүүд болоод дархан Эрдэнэ дотор хоёр сайхан буурлага манай яруу найрагчид хүндлээд аваад явлаа. Тэр үед манай лусан шаргуй 85-тай, мясрангуй 84-тэй. Тэгээд бид нар ингээд нэг хүрээ тойрог бол зогсчхол бас нэг шилэн ментер задалдаг шүү дээ уран бүтээлчд тойно. Тэгээд задалж исэн чинь мясрангуй бидний ард дурын тэр ороод хөөрхөн тогтгоноол гүгэд исэн. Хүнээс нуугдаал та яагаад байгаа ингэсэн чинь болохгүй шүү. Цаан чинь багш ирж байна гэн. Тэгээд багш нь лувсан шаруугаа. Өөрөө тэгсэн чи ардын жүжигчин болчихсон тийм үү. Тэгсэн хэрнээ нэг дүү гэж байгаа юм. Тэгээ багшаас айгаад байна гэж байгаа байхгүй юу? Одоо нэг хундаг юм татахтаа багшаас айж байна шүү дээ. Тэгэхээр энэ манай хууч зуулын тэр хүмүүжил гэдэг юм уу? Нэгнээ хүндэтгэх тийм ээ. Авиасыг хүндэтгэх, ах цахаа хүндэтгэх, мяс сүрэн гэж ер нь ая их шигэн сүрэн байжээ тийм ээ. Тийм Ховд аймгийн хүн шүү. Дандаа тэгж боддог тийм ээ. Багш шавийн хувьд эдгээр их юутай л да. Жишээлбэл бюрогооч нь урлагийн гавьяас төлтөн хүн шүү дээ. Урлагийн гавьяас төлтөн. Лусан шаргуйгаа бол ардын жүжигчин тийм ээ. Хөдөлмөрийн баатар. Тэгээ бюрогоо багш нь. Тэгээ бюрогоогоос бол үнэхээр айн. Одоо нэг том ардын жүжигчин. Тийм учраас эдний тийм байдаг. Зүгээр хин мясрангуй бол тийм яг маллах сайхан гэх юм уу ийм хурдтай дуунуудыг бол үнэн чанартай бол яг захиалгаар хийжсэн. Өөрөө бол уянгийн дууны мастер да. Одоо тэгээд тэр мясрангийн домогтмарын хороо билүү. Эдгээр чинь бол яг л захиалгын дуу. Мясрангуй дэндийн бүрөвдөр хоёрын анхны дуу чинь хоёулангийнх нь анхны дуу. Анхны дуу чинь юу шүү дээ? Намари хонгор салхиуда. Энэ анхны дуунууд нь 54 оны дуу байгаа. Навчиг Алтан намар гэдэг. Алтан намар бүрөвдөрж байгаа анхны шүлэг, мясрангийн анхны дуу. Тэгээд энэ одоо нэлээ уянгийн дуунаас их гайхамшигтай. Тэгээд нөгөө Борал хяруу унаад буцаад хүмүн ирэнгээд борал хүлээгээд энэ чинь мясрангуй дуунууд бол ийм уянгийн дуунууд. Тэгэхээр энэ цаг үеийн өөрийн хөдөлгөж темпийн өөрчлөлтийг байна л да. Ингэж маллах сайхан гэдэг дуу гарсан юм байна. Ингээд энэ дуунуудаа нэг сонсох хэрэгтэй дээ манай сонсогч сайхан тайв.
Хаймчгийн баатрын одоо хөгжим, Шажинбатын шүлэг, цэргийн бодол гэдэг дуу. Энэ Баатар бол их гоё дуунууд хэлсэн. Цэргийн бодол бол үнэхээр гоё. Нөгөө зулцган цагаан хус гэх нэг дуу байдагсан. Очирхуу зулцган цагаан хус нөхөө. Нэг амралтын газрын дуу шиг тий. Оюутан цараасаа эргэ дуусан. Энэ тэр чинь зохиосон хүн. Миний Улаанбаатар за зулцган цагаан хус байна. Цэцэг нуурын хөвөө үлээ. Цэцэг нуурын хөвөнөөс цэргийн албанд мордлоо доо. Эдний зохиосон. Энэ бол богинохон наслсан. Тэр зохиосон дуунууд нь бол ерөөс гайхамшигт. Одоо энэ цэргийн бодлыг сонсоод үзсэн. Алтанхан сортой тариа минь гэж Баатрын хөгжим гэдэг байдаг. Тэр наран хэвэг алтай сайхан отог миний би алтай сайхан отог тэмээ аттай борал эжимини би аттай борал эжидимээ Сарны хомнох Сэрэн сайхан алтай минь би Сэрэн сайхан алтай тэмээ Сүрэг алдан адуу минь би энэ үг нь болохоор эн чинь нөгөө хэний үг лээ? Шажинбатхан. Тэгээ Шажинбат гэдэг хүн их олон сайхан шүлгүүд өгсөн. Шажинбатын шүлэг гэж бас нэлээд одоо л энэ нөгөө манай яруу найрагчдыг энэ дууны үг зохиогчдыг хийхгүй байгаа учраас 10 хавар орчин Шажинбат. Тий. Энэ үүлэн заяа дуур гэдэг нөгөө төрийн шагалт нацгад оржийн дуу. Тий. Одоо Шажинбатхан бас их дуртай. Одооны энэ хүмүүс их сайн мэдэх нь бидний дуулах дуртай дуу төрөө тэр чинь байгаа юм. Тэр жишээ цэнгэлтэй үдш бүр. Цэнгэлтэй үдш Шажинбат. Тэр чинь Шажинбат чинь нөгөө 70-аад оны үед л тэр радиод байсан нөхдүүд чинь үндсэндээ бол тэр уран сайхны соёлын уутыг барьж уутны аман дээр сууж яж байсан. Одоо тэгэл энэ Мин Доёгийн одоо тэр дуунууд, Инк Базрын дуунууд, Бадрагийн тэр дуунууд, Шажинбатынхан
бүгд радиогийнхан байхгүй. Радиод редакторууд байсан. Радиод ажиллаж байсан улсууд. Тэгэл тэр чимэд дөрж байгаа дуунууд дандаа. Тэгэхээр энэ радиод байсан улсууд бол нэлээд тийм юу гэвэл хөнгөлөлттэй радиогоор хүчтэй дуунууд нь явж исэн шиг байна. Гэхдээ эдгээр бол сайхан хэн бол гэрэл тод бол үнэхээр гайхамшигтай дуучин байсан байна. Ер нь олон сайхан дуунууд дуулсан. Гэрэл тод бол асал одоогийнхаар бол хит маягийн одоо дуучин шүү дээ. Ардын дуу бүжгийн чуулгын одоо pop дуучин. Тухайн үеийн ардын дуу бүжгийн чуулгын pop дуучин биш нэ 3 том pop дуучин биш. Ер нь 50 хүрсэн үү? Насалсан уу? 50 ер нь баг хүрээгүй хаа. Найрал дуу ер нь бол гэрэл тод бол тэр найрал дууны удирдаачийн сургуульд Свердловск руу явдаг буруутсан байхгүй юу. Дуугаан дуулсан болвол тэгэл дуучин. Яг хүн эрдэм номд шуналтай юм болохоор тэгэл сайхан найрал дууны удирдаач болъё гэж дууга хаяал явсан. Тэгэл удирдаач болж ирээд цэргийн дуужгийн чуулга хөлийн цэрэг мэрэгт найрал дууны удирдаач байж гал тэгэл насарсан шүү дээ. Дууга дуулаагүй болчих. Уг нь дууга дуусан бол маш одоо их гоё тембртэй тэгээд маш тод хиллэгтэй. Ерөөсөө тэр үеийн дууштаас онцгой ялгардаг нэг зүйл нь бол үлзий оршихол гэрэл тодыг залгаж арч ирсэн болохоос эн чинь үлзий оршихын гарч ирэх суур нь гэрэл тод байхгүй юу? Ямар ч арга байхгүй. Гэрэл тод од дээр л дуулж. Тэгэхээр чин төмөн дэмбэрэл хин адар сүрэн гэрэл тод эднэр чинь бол ардын туужин жуулгын жинхэнэ бүтээгдэхүүнүүд. Тий, тэр үеийн одоо баригадын гэдгийг нүүр тахалдаг хүмүүс нь тий. Тэгэхээр ийм том хиний Батминд бол яг өөрийнхээрээ бол хайтайхан дуулсан байна. Хайтайхан дуулсан байна. Гэхдээ гэрэл тодын дуулсантай ингээд яг би хуучны хөө юм бидтэй өөрөө. Гэрэл тодын яг тэр арай дасартаа дуулаад байна уу? Тэр араамн дотор бол арай яахгүй байна. Амжихгүй байна. Гэрэл тод бол арай л гүнзгий дуулсан юм шиг. Тийм учраас Батминд залуу бол сэргээгээ сайхан дуулчих нь өөрөөхөө дуулчих нь сайн хэрэг. Тийм том дуучны имийг дахиж дуулахдаа бол давж дуулахгүй бол дутаж дуулах юм бол аюултай. Шинэ хөгжмөнтэй шинэ учраас айтайхан сонсогдож байна. Сайхан сонсогдож байна. Би бол Батминдыг ер нь хевликэн дуулчдаг юм байна гэж. Их хевликэн айтайхан сайхан дуулчдаг. Ер нь тийм одоо өндөр тэр юмудаас ер нь айдгүй. Тий нэг өөртөө яг тааруулаад ингээ бариад дуулчдаг юм шиг санагддаг шүү дээ Батминд. Алтай сайхан нутаг минь би сайхан нутагт минь азай бүрэлдээ жимэн би азай бүрэлдээ жимэн амгалан хутгийн ёроод би амгалан хутгийн ёроод Сэрүүн сайхан алтай минь би Сэрүүн сайхан алтай минь Сүрэг одон адуу минь би Сүрэг одон адуу минь Сумын хүрэн модиман би Сумын хүрэн морондоо
галчин гонгор бүсгүйдэмэн сэтгэлийн арум харнан би сэтгэлийн арум харнанда саатан хүлээ хитгээд би сэтгэлийн арум харнанда саатан хүлээ хитгээд би Одоо бидний одоо дараагийн дугуулын 62 онд бүтээгдсэн малчин бүсгүй гэдэг дуу байгаа юм. Энэ одоо алдартай хоёр нөхрийн дуу да. Одоо эд дорж байгаа Чимэд Тосрогоо хоёрын дуу л да. Дорж тэрнгүү анхудаа дуулсан байх гэж бодож байна. Сүүл цэрэн долгор ховдын цэрэн долгор гавьяат дуулсан байх хэвээр. Одоо бат цэцгэл ингэж эмхтэй дуулах юм байна. Ямар шиг маягаар дуулсан байгаа вэ? Одоо нэг хоёулаа сонсоод байгаа. Сонсъё. Кавин зэрэгэлээ сумэлзсэн тань ходанурын захотоо ах таньцснаа Гавьяатчигсэн цэрэн долгоргоо дуулсан. Энэ дуу бол аялгауны хувьд бол их онцгой аялгаа байгаамаа. Нэг тийм завсрын аялгаа. Манай сэтгэлгээний завсрын. Доёд дорж байгаа бол дуурийн театрын гол дуучин. Одоо анхны л одоо Онегин тэр төвчөнд орж байсан хүн чинь энэ. Юун хавлааш мавлааш төрөөгүй байхад. Тэгэхээр хуучин зөвлөлтийн мэргэжилтүүд дуурийн театрт орж ичгээд танаа энэ ардын урлагийг одоо дуурийн урлаг болгох хэрэгтэй гэсэн шаардлага тавиад тэгээд дуур гэдэг гайхамшигтай зүйл гэдгийг бол дуурийн дуулаач гэдэг гайхамшигтай зүйл гэдгийг бол эднэр мэдчихсэн. Лувсан шаргын үеийн хүн шүү дээ. Хин чин дайд дарч. Тэгэхээр лувсан шаргын эднэр чинь нөгөө дурлал хайрын юм дамжуулаарай энэ тэргээд нөгөө нэг дан найрал дуу хийгээд эхлэнэч. Эднэр чинь дандаа нөгөө Одооны нийтийн зохиолын дууны суур. Өөрөөр хэлбэл ардынхаа тэр нэг хөгторгон дээлмэл одоо янжуур тамхи мамхаас яаж салж гарах вэ гэдэг тарааны улсууд эднэр. Тий, хөгжмийн хувьд ч үгийн хувьд сэтгэлгээний хувьд гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр бид нарын одоо энэ хүний заяа маяа шарвын аав ээж хоёр минь гэдгийг чинь ихэн дээр нь энэ сууж байгаа байхгүй. Одоо энэ бол яг дуурийн маягтай дууны зохиох гэд оролдоод байгаа нь энэ. Одоо бүр нэг бариад. Тий. Гоё хэллээ. Тийм ээ. Өөртөө итгэлгүй юм шиг юу? Тэмэн ингээд цохилт мохилт байхгүй зүгээр ингээд шулуухан. Нэг ард их юм шиг. Ард ихлээр огт биш. Тий. Тэгээд дуурайхлаар биш. Налгар байдал тэр нэг монгол хүний хөдөөх налгар байдал энэ төр бол яг мэдрэгдээд байгаа. Гайхамшигтай. Тэгэхээр тэр шилжилтийн гүүр болсон дуу гэж үзнэ. Чимэд Тосрогоо бол өөрөө дуутах хамаагүй хүн. За тий энэ үзэгчдээ Чимэд Тосрогоог одоо Чимэд Тосрогооч одоо нэг төр хэрэгтэй зарим гэж одоо Чимэд Тосрогооч нь өөрөө киноны том хүн. Бас Европ маягтай. Тэгсэн мөртлөө шүлгээ бичихтэй болвол нөгөө яг явуу холон шиг ч юм уу пүрэв дорч шиг ч тийм урлахгүй. Тэгвэл одоо чи тэгж суусан хүүрнэг өгүүлэх маяг зуны нартай өглөө цуслан дэнжийн газар ус авахаар очихт минь уулзаж сууснаа санаач гэж байгаа юм. Тий. Өөрөөр хэлбэл зүгээр тий одооны баг нэг тийм мессежний үг шиг л хөнгөн хэлбэрхэн гэхдээ тэгэхээр одоо бол нөгөө бид нар нэг арамаас мармаас гэж яриад байна шүү дээ. Арамаас зохиодог болсон. Арамаас гэдэг маань одоо хүүрнэл дуу. Тий. Тэгэхээр арамаасны одоо суурийн шүлэг байх нь шүү дээ. Яруу найргийн гэхээс илүү. Зүгээр одоо санаач чи одоо гэдэг ингээд.
Би бол чимээ тосрогыг хэн нэгэнд зарилсан багч удаад байгаа байхгүй юу. Зүгээр хийгээг баха. Зунны найртай өгөлөө цуслан дэнжин зүдэгэндэр усаалахар очиход Дараачийн дуун бол одоо их алдартай. Одоо зохиолын дууны бол их алдартай хоёр том уран бүтээлчийн дуу байна да. Nardan nägen sjågen hugdigot Närde jarro hugtjuming aydagona shtkhshing Utshirta dumni olgi
Манай давг дорж байгаа бол үнийг хэлэхэд Яруу найргийн одоо хөгжмийн дууны үнэхээр мастер бол муу юм аа. Тэгээ хүн харахад бол ийм уран нарийн сайхан үг хаанаас нь гардаг байна гэмээр нэг тийм хөдөр өдөр хүн явж тэгээд тэгээ одоо 1990-ад оны дундуур ээжийн бүүвэ мүүвэ тэгэл одоо бүүвэл хорвоо үүсийн сайхан Улаанбаатар байна. Замбрааг бол нөгөө яга эр хүн дуугийн сонсоход хуурын чимэгтэй Ингрийн төшгөд дулаахан хаул гэж манай долгор ардын жүжигчний дуулдаг дууны Яруу найрын бол тэр бүр хамгийн сонирхолтой нь одоо харангийн лавгсран нарын дуулдаг нөгөө уйлжил явандаа бүсгүй заяа минь уужмын хол дучир ханийн заяа минь гэдэг байгаа. Тэр дуу хүртэл зохиосон байдгийг. Би дуундан жаргалтай дэлхий гэж ганцхан дуу хийсэн юм чи. Давдарчтай. Би тоодгоос. Ийм амтныг үү? Тоодгоос. Ягч. Гүнзгий биш нэг ойр зуурхан юм хийгээд байна гэж бодоод байсан байхгүй. Сүүлд нь харин би буруутсан байна л дээ. Өнөө цагт бол дууны яруу найрагчид бол олон л байна л да. Харин давгдорж байгаа өөрөө мундаг сайхан дуулдаг балганы дүрд анх тоглож исэн гэж байгаа юм. Энэ хаана үг гэхээр Төмөр замын соёлын ордонд. Тэгээд өөрөө дуулах хаяастай урлаг уран сайханд одоо тийм улс чинь амархан татаад авчдаг цаг үе юм байна л да. Тэгээд тэдний чинь аваад хожимоо өөрөө шүлэг яруу найраг бичдэг болоод ингээд энэ олон сайхан дуу бүтээх тэр заманд тэгшэрсэн шиг байгаа юм. Энэ сайхан дууны эзэд нь одоо байхгүй. Эдгээр чинь уран бүтээл нь харин үлдсэн байдаг. Тэгээд нэг харамсалтай тал нь юу гэдэг гэхээр манай дуучин болгон тэгдэг юм аа. Соёлтойнууд нь бол юу гэдэг юм гэхээр тэрний шүлэг, тэрний хөгжим гэдгийг хэлээд байдаг. Гэвтэл голдуул одоо хөгжмийн зохиолчийг хэлчихэд яруу найрагчтай бидний гомдол бол үнэхээр тэр байдаг. Бидний чиж миний хувьд бол одоо энэ хэдийнхээ нэрийг бас хэлэгдэж байгаасай, алдаршиж байгаасай гэж хүний л энэ ер нь хорвоо дээр үлдээсэн зүйлийн нэрээр нь дуудуулаад байвал бас зүгээр юм болоо гэж боддог. Тэгээд энэ хүүхдгүү морь шиг үлдсэн хэдэн уран бүтээлээр нь нэг сайхан концертч тавьдаг ч юм уу тийм ээ. Ингэж санаачлагчд бол хүмүүс хүрмээр л байгаа юм байна. Насан буянгийн дуунууд бол яг чимэдэрч гэж их алдартай хөгжим зохиолж байлаа шүү дээ. Нөгөө торгон хэлийн зүг мөвчлөө мундаг дуу биш. Тэр маягийн найрал дууны мэрэгжлийн хүн л дээ. Өөрөө бол найрал дууны мэрэгжлийн хүн. Тэгээд энэ дуулах аргыг бол их сайн мэднэ. Өөрөө сайхан дуулна. Насан буян чинь урт насан одоо ардын жүжигчин урт насан эднэр чинь бол нөгөө хайдуган анхны дуурийн дуучдын курсын нэг ангийн оюутнууд шүү. Дуучнаар төгссөн хүн. Ер нь дуучин хүн. Зүгээр дуу зохиосон дуунууд нь бол их өвөрмөц. Тэгээд ойр залуу насыг бодъё. Нэг тийм вальс маягийн юмыг одоо хийдэг. Ойр залуунаас ч гэсэн 1 2 3 гэсэн тоолд ордог гэдэг шүү дээ. Мичс сүргэх алтай ч гэдэг юм. Нисгчийн дуу ч гэдэг юм уу. Насан буянгийн дуу бол ер нь яг сонсогдоод насан буянгийн дууг сонсогдно. Манай сонсогч. За энэ л нэг насан буянгийн дуу. Ган зөргийн хувьд бол сайхан дуулсан байна. Зүгээр ер нь бол яг ган зэргийн өөрийнх нь барилын дуу биш байна. Тэгвэл сайхан дуулсан байна. Сонсогчд сонсоод мэднэ л дээ. Их сайхан дуулсан байна. Яг барилынх нь дуу биш байна. Уужран цэлмэн цэлли цэнхэртэд уран найраг ухаан тэлэн жигүүрдмэр мянган түмний олги цэлгэр нотагта мэлми тунгад өлми бат цэнгэнэ нардан найган шууган хөгдийгөө найрд яруу хөгжмийн аялгуунашлах шиг учирт түмний олгийн нард хангайда уужмын холдоо тэнхдүүн явах заяатай
Аруусан туяаран туннан тунгалагжаад ухаан сэргэн сэтгэл аруусан шинтэхэн зингэгэр умуст цэнхэр морносоо цэцэн саррууд ундлан амьдрах хувьтай сайхна Дараагийн дуу бол хайгуулч харах хүүгийн тухай дуу да. 68 оны Дарамзагдын дуу. Дарамзагдын дуу. Нөгөө хөрөн морны ламсрангуй шилэг хайгуулч харах хүү. Тий. Ярина штэ. Тий. Дарамзагдын хөгжим шүү дээ. Энэ хайгуулч харах хүү чинь. Бас л юутай Дарамзагд бол бас уянгийн дууч хүн. Тэгээ Дарамзагдын одоо өргөн сэлэнг орчлонд би азтай төржээ. Аавхан дэргэд тогтхон боллоо. Тогтхон боллоо. Үнэхээр одоо материалаар бол одоо нэг л тийм л дууны уран бүтээлч нэг торгос шиг хүнтэй. Одоо гулгаж алдсан шүү дээ. Дарамзагдын дууг бол нарилдууч барьж болдуулчихна. Уянгийн дуу бол от дуулчих болно. Эх орны тухайд бол от дуулчих болно. Яаж ч дуусан бол өргөн сэлэнгийг бол баатарлагч болгоод дуулчих болно. Бүр үнэхээр нулимс гаргамаар болгоод дуулчих болно. Тийм олон хувилбарыг багтааж чадсан тийм багтаамт сайтай аялгаутай. Одоо жишээлбэл өргөн сэлэнг минь. Жишээлбэл Тий. Өргөн сэлэнг жишээлбэл өргөн сэлэнгэмэн хоолын цааханда одондоо шогэн орасна 뜨거운 샤르가 달아나면 돈이 돈도 사라지라고
бол одоо ингээд дарамзагдсан бол гайхамшигтай дуу байх жишээтэй. Ийм гайхамшигтай дуу хийдэг хөл дээ. Энэ бол өөрөө тийм бас л захиалгын юутай тухайн үеийн захиалгын хэмнэл орсон ийм дуу л да. Гэхдээ гайхамшигтай сайхан дуу. Тухайн үеийн дуунууд бол бүгд л нийгмийн бодлоготой. Тийм дуунууд тийм биш дуунууд ч нэг тийм амжилт олохгүй байсан баг. А нөгөөтэйгөр энэ манай Ламсарангуй чинь Баян хонгорын хүн. Говьрхаг нутгийн усны үнцнийг мэднэ. Тэр усыг гаргадаг хүмүүсийн тэр нарийн хөдөлмөр тэр газрын хөрсний судсыг олоод гантай өрөмөрөөс худаг гаргасан юм гэж маш нарийн гоё мэрэгжлийн тэр уран сайхныг гоёор хэлж байгаа биз. Тэгэхээр тэр хүнд ус хэрэгтэй байдаг шиг тэр устайгаан зэрэгцүүлээ дан усны тухайч дуулаг байгаа юм. Хайр сэтгэлийн. Тэгээд энд бас нэг зүйл нь хот хөдөө хоёрын өрсөлдөөн байгаа юм. Хин энийг авч үлдэх үү? Би чамааг аваад явах уу? Чи намайг аваад үлдэх үү? Тэгэхээр энэ залуу хөдөөгийнх болоод үлдэх үү? Тэр хүүхэн хот руу явах уу гэдэг бас нэг ийм гурван сэдв нэгэн дуунд одоо маш одоо өөрөөр хэлбэл драмтай дуу гэж хэлэх юм уу та? Ер нь бол тухайн үед бол одоогийнх шиг ийм юу гэдэг чим Улаанбаатар хотод ирүүлээрээ тэгэл цөмөрөнд цугулцгаая гэсэн шиг юм биш. Тий, одоо жишээ нь анзаарч явуулж байсан. Хөдөө сайхан шүү. Хөдөөгийн эмэгтэй хүнтэй чи худаг гаргачихад хөдөөгийн сайхан эмэгтэй. Тэр чи олон эмэгтэй их л дуулсан байгаа шүү. Тэр залууг ер нь хөдөө л аваачих. Тий, тэгээд нэг сайхан одоо хайгуулч харах нүдэнд буудаг. Сэргэлэннүүдээр ширтэнхэн байсан. Тэр хайгуулч харах бол тухайн үеийн одоо хөдөлмөрийн хүний гоо сайхан гэдэг чиг ахаал энэ сэдвээр тэгээд одоо манай чинь 68 он гэдэг чинь бол Эрдэнэт гараагүй. Тий. Тэгэхээр манайх чинь бол ерөөсөө уул уурхайн тухай асуудал, хайгуулын тухай асуудал бол нин чухал байсан. Тэгээд нэгдэл одоо үндсэндээ цэцгэлээд хөгжчихсөн. Одоо усчуулах асуудал, нөгөө малын усны асуудал энэ тэгээ нэг бол атар матрын асуудал, ус гэл хайгуулын асуудал бол аль сэдв нэг одоо нэг яруу найрч нөгөө яруу найрагч одоо уруу биш юм а өөдөн татаж дандаа тэр сэдвийг гүнзгэрүүлж идэг байна. Тэрний юу юм гэхээр манай дэндүүн пүрүүдээр чинь сэгс цагаан богдод бас яг ингэж гардаг шүү дээ. Ягаа нөгөө харах уу загтал бичээл би хэрвээ одоо очих уу хэрвээ очно гэвэл Улаанбаатарт би ямар байх вэ гэдэг дурсаж битэр шүү дээ. Нөгөө бюрогон хөгжим ирчдэг нэг кино чи үлээ нөгөө бүрэн бихийн тоглодог нөгөө нийслэлх үү юу? Нийслэлх үү. Одоо эднэр чинь шүү дээ. Яг л үзэл суртал байж тийм ээ. Тий. Гэхдээ үзэл суртлаасаа ажиггүй сайхан авьяасаараа даваад гарчихсан дуунууд энэ 100-ыг босго даваад л явж штэ тийм ээ. Бат жаргалын дуулж байгаа дээр бол тэр залуугийн нийгэмч шин чанарыг илтгэсэн тэр олуулаа дуулах тэр нэг татлагын шин чанар нь бол алга байна тийм ээ. Хой хүнийхээ юмруу ингээд одоо бол үндсэн чанартай тухайн үед дуулсан улсууд бол хайгуулч залуугийн тухай бол бодлого өөрөөр хэлбэл найрал дуу ороод ирэхлээрээ энэ бол бүх ард түмний үйлс юм аа. Үйлс юм аа. Бодлого гаргах. Тэгээд энэ хот хөдөө гэдэг бол олон илгээлтийн эзэн залуучуудын дуулах дуу юм аа гэдгийг харж дуулагдсан. Одоогийн өнөөдрийн бачаргалын дуулж байгаа бол зүгээр яг уу гэрийн гадаа зогсож сайхан сайлчин бүсгүй байх. Долгор их гоё дуулсан шүү дээ. Манай телевизэд юу байж магадгүй шүү дээ. Тийм манай ардын жижигхэн долгор ихч маань их сайхан дуулсан. Тэрнийг бол дүрсгүй ч гэсэн сонсогчдод жоохон сонсогчод. Их гоё дуулсан шүү манай дуу. Тэр их дончтой дуулдаг тий. За ийм сайхан дуу гамаа.
Дараагийн дуу бол хаварвалж хонгор минь. За энэ бол энэ бидний үеийнхний Хайрын дуу. хайрын дуу л да. Одоо бидний үеийнхэн бол миний дуугаар хадирлаа гэж сонсно. Биднээс ахмад үеийнх нь бол энэ манай залуучуудын дуу гэж сонссон. Манай залуучууд бол манай аав ээж нарын үеийн хайр сэтгэлийн одоо цөм дуун гэж ойлгоно. Энэ бол гайхамшигтай одоо Бата гэж Баян Монгол чуулгын анхны одоо саксофонч ийм хүн байсан. Их сайхан саксофонч, сайхан дуунууд зохиосон хүн л дээ. За энийг Өдөртийн сайхан жигдэрээ ургамлын дэжстэл дэгрээ Улаанбаатар минь өнөртөө өргөнөрч хонгорны Өдөртийн сайхан жигдэрээ ургамлын дэжстэл дэгрээ Улаанбаатар минь өнөртөө өргөнөрч хонгорны Сэрчэр сайлх сэвэлзээ Сэхнэр сэтгэл хөвлөзөө Хөрхөн урмын гата тоглоо Улаан болж хонгорны За энэ бол 70 онд Үлзий оршихын дууснаар бид нар сонсогч байгаа сая. Дараагаар нь 71 онд Бямбад оржийн дууснаар сонсогч байгаа юм. Тэгээд Батминдийн дууснаар шинээр дууснаар ингээд орчиж байгаа юм. Энэ Бямбад орж бол энэ юуг хавар болжтой хонгорм гэдгийг их бүдүү хоолоогоор дуулсан. Бас их зөгч ийсэн Их үү? зогч байсан. Алдаа гэж хэлэх нь хаашаа юм өөртөө Үлзий оршихын сонсноор. тий биш энэ хэн Батминдийн дуулж байгаагаар тэрний үнэхээр сэмхэн сэтгэл хөвөлзөөд гэж тэр үгийн энэ ягаад энэ давтлаг явдггүй гэхээр ягаад давтдаггүй гэхээр сэмхэн сэтгэл хөвөлзөөд гэдэг чинь нэг үнэхээр нэг гэгэлцэж байгаа хөвөлзөж байгаа хүний нэг догдлонгуй аяс байна да. Энийг байхгүй сэмхэн сэтгэл хөвөлзөөд гэхээрээ нэг тийм гэмт хэрэг жимшигтэй гинтгий нэг арай өөр утга улаа явчихж байгаа юм. Энэ дээр үгийг хаях бол ийм учир дутагдaltaй. Хэрвээ нарийн ярих юм бол бас нэг хөөрхөн алдаа болоод сонсогдчих гэдэг юм шиг. Энэ дуу бол одоо бид залууч энэ дууг мэддэг үеийнхэн бол ингээ өөрийнхөө дуугаа хүлээгээд авчихна. Ер нь залуучууд ч гэдэг юм уу ингээ сонсохдоо бол ер нь шин цагийн манай одоо хотын дууны ихний хэсэг байна гэж хэлсэн. Одоо хотын дуу. Тий. Одоо сүүлд хотын дуу чинь нэлээд сайн болоод ирэхлээр нөгөө Пүрүдэржийн Улаанбаатарын үдшил болоод ирсэн тийм ээ. Улаанбаатарын үдшил гэдэг баха. Одоо Бадруугангуан тэр Улаанбаатарын тухай дуу л Улаанбаатарын тухай дуу. Эдгээр бол хотын дуу шүү. Яг хотын дууны ихэн үеийн дуу юм байжээ гэж өстой хавруулжтай хонгор мэн гэж гардаг үе шүү дээ. Ийм л дуу байсан. Чи бол тэгж л гарч ирсэн биз дээ хавруулжтай хонгор мэн гэж. би хаж тэгж гарч явах юм. 70 онд чинь би төрж явах чи яагаад гарах юм. Хөрх юм яриад байдаг юу. Хавар олжийн хонгор мэн гэдэг энэ үе үеийнхний бас их тийм сэтгэлийг гэгэлзүүлсэн их сайхан дууны шүлгийг нь бол Эренчин хорлоо гэж хүн бичсэн байна. Эренчин хорлоогоо одоо Архангай аймагт багшилдаг тийм сурагтай байсан. Тэгээд ер нь энэ альва хүн нэг дууг ингэж юм хааш сайхан бичээд үлдээчгтэл хүн өөрийгөө мөхөлчихж байгаа юм. Тийм ээ. Тэгээд Эренчин хорлоохон хувьд маш их байх юм тийм. Маш их. Тэгээд Эренчин хорлоо одоо энэ одоо бас сайхан цагаан сар хаврын баяр болж байна. Урин хавар ирж байна. Сайхан шүлэг уран бүтээлийн амжилтыг өсөө өрөөхөн зүйтэй гэж бодож байна. Өдөрлөн сайхан жигдэрээд ургамлын дэжсдэлгэрээд Улаанбаатар минь өнөртөө ургам болж хонгорны ургам болж хонгорны Хавар болж
Сайлх сэвэлзээ Сэхнэр сэтгэл хөвлөзөө Хөрхөн урмын гата тоглоо Дулаан болж хонгорны Дулаан болж хонгорны Өдрүүд налагаад Уулчинхан шууд гангнаад Настайж минь гата нарлаад Өргөн болж хонгорны Өргөн болж хонгорны Дараагийн дуу бол эднэр Төрсөн нутгийн бараа гэж 1969 онд миний бүтээсэн миний анхны. Та ер нь сургуульд сураад хөгжим бичиж эхэлсэн юм уу? Зүгээр сураагүй байхдаа бичээд эхэлсэн юм уу? Сураад. Аль сургууль? Багшийн сургуулийн хөгжмийн ангидаа сураад. 2 дугаар курс төгссөн. 3 дугаар курст орох жил байна. Тэгээ хамгийн анхны чинь дуу. Хамгийн анхны дуу. Ингээ гэрэл тод дуулсан байгаа. Залуу хүүхэд тухайн үед шин дуу хийгээд гэрэл тодоор одоо дуулуулна гэдэг бол үнэхээр од шүүрхтэй л адил зүйл. Гэрэл тод чинь танаас бол ах уу? Ах. Гэрэл тодоор дуулуулна гэдэг бол од шүүрхтэй л адил зүйл. Тэгэхээр би бол од шүүрсэн хүн эхлээд. Дуу зохиогдохдоо бол энэ 69 онд сургууль төгсөөд миний эцэсгийн бие муудаад аймаг дээр очиод ангийн гол үерлээд эцгээ насаарсан гэдгийг дуулсан байсан. Тэгээд бол 2 хоног бол би гэртээ очиж чадаагүй. Тэгээд оршуулсан өдөр нь очив. Тэгэхдээ тэр 2 хоног ангийн гол дээр байж байхад миний багш Ишванжил гэж багш байсан архангаа хүн. Тэр манай нутгийн яруу найрагчийн юм байгаамаа гэд хангаан дуу гэдэг жижигхэн төвөр самбалын дууга төврийг надад өгсөн. Тэрнийг авч явсан байсан. Тэгээд тэрнийг уншиж байхад Төрсөн нутгийн бараа гэдэг шүлэг самбалын дуган шүлэг тэнд байсан. Тэгэхээр тэрний агуулга нь бол одоо аав минь байхгүй, ээж минь одоо орлоод ингээд аав минь орлоод байж байгаа гэсэн ийм санаа бол намайг тэр анх дуу хийх түлхэж болсон. Тэгээ намар нэрээд төгөлдөр хуурын өөрөө бичээд тэгээ Чавбаатар багштай үзүүлээд тэгээд ер нь болох юм байна, гоё болох юм байна гэд тэгээ гэрэл тодод өгөөд гэрэл тодыг манай Чавбаатар багш гэж хөгжмөн зохиолчтой Чавбаатар багш таньдаг байсан. Бас ганц нэг дуугийн төгөлдөр хуураар тоглож өгсөн юм байл. Тэгээд гэрэл тодод би нот тавиач өгөө. Тэгээд бичүүлсэн.
Бичүүлэхдээ би төгөлдөр хуурын өөрөө тоглосон. Яг миний тоглосон. Одоо ч яг тэр тоглолтгоор хэвээрээ байна. Сэнхэр гэдэг яг гэрэл тод ингээд дуулж байгаа. Тэгээ би самбалын дуугаад бол хэлээгүй самбалын дуу амьд байсан. Нөгөө самбаа шүү дээ. Мондо тий. Амьд байсан. Тэгээ би бичүүлчихснийхэн дараа самбалын дуугаад очиж хэлсэн гээд би одоо дуу бичүүлчихлээ гэрэл тодор таны шүлгэнд ингээд ая хийцэн гээд Их баярлсан баха. их баярлсан. Дээрээс нэг уучлаараа гэх шүү дээ. Тэгэл хийчихсэн гэсэн. Их баярлсан. Тэгээ надад самбалын дуугаа надад ярьсан. Тийм тэр шүлгийг би Арахан гаагаас нутгаасаа гараад 14 жил болчиход нутагтаа очсон. Тэгээ нутагтаа очиход ээж минь үгүй болсон байсан гэж байна. Тэгээд би тэр шүлгийг гинт хийсэн штэ гэж. Та хоёрын тэр сэтгэлийн сэжин бол яг нэгэн зүйл дээр холбогдсон байна. Яг таарсан байна. Тэгэхээр бас заримдаа тийм учраас энэ дуу урт настай болохын сэжим чи ерөөсөө ерөөсөө урт настай баг настайг мэдхгүй ямар ч байлаа гэлээ гэсэн. Урт настай л биш дээ. Энэ чинь 1960 хэдэн оноос хойш байна гэдэг чи одоо ингээл тэгээ өнөөдөр яг эд шуугуулж яваа энэ 3 сайхан дуучин гурвал тэгээ энэ гурван дуулсан байна лээ. Зөвхөн миний бодоход бол энэ гурав бол их сайхан дуулсан байна. Одоо яг хөгжмийн зохиолчийн хувьд бол би энэ гурав талархаас арга байхгүй. Энэ бурмаа гэдэг бүсгүй над руу уцссан багшаа бид гурав ингээд дуулчих уу гэж уцсаж байсан. Энэ нэг зүйл анзааргаж байгаа. Энэ гурвыг ингээд дуусныг бид нар ингээд сонсоод явцсан бол сайхан дуулж яана гэл ингээд өнгөрчихөн тийм үү? Үнэхээр сайхан дуулсан юм чинь. Нөгөөтэйгөр гэрэл тодгоон дуусныг ингээд сонссон чинь тэр үеийн нэг амьдралын хөг хэмнэл харагдаад байгаа юм. Тийм. Тухайн үед кинонд ингээд дуу оруулахад ажаа та юу бодож гэн гэдэг нэг айж ухаа ярьдаг штеп. Хэмнэл бол маш удаан. Өөрөөр хэлбэл тэг тогтоц байна. Хүн хүндээ хандж байгаа хандлагад нийгэм цаг үед хандж байгаа ертөнцид хандж байгаа хандлага тийм байна. Одоо бол ер нь жоохон шуугуулвал ингээл дав гэл өнгөрчгээд дээ шүү. Тэгээ энэ хоёрын л нэг юу одоо нэг ялгүй жаахан өөр зөрүү байгаа болохоос биш. Эвтэйхэн Мөнхбатын тэр дундлын бадгийн тэр нь бол хөөхөн дуулсан байна хүмүүс сонсоод. Ер нь хүмүүсийн төрсөн нутгийн барааг бас мэддэм байна л. Үгүй сайн мэднэ тий. Сайхан жүгтэй юм. Хувьд бол одоо юу штэ. Хамгийн анхны дуу гэдгээрээ бол тэгэлгүй яах вэ? 10 өр хангаа 2 хүн бичсэн байна. Түмэнд одоо Жандсан Норвын хөгжим, Самбал хөндийн шүлэг. Тий, манай Самбал өндөг гэж. За, олон алдартай тэр үеийн яруу найрагчдыг бодоход одоо манай Самбал өндөг бол айл нүүж байгаа юм шиг л тийм хөсөг нүүдэлж байгаа юм шиг тийм харагддаг байсан юм гэлээ. Том хүн байхгүй. Их том битэн байсан юм гэлээ. Одоо ер нь одоо тэртэй л оролцоог шилэх хүн байхгүй. Их том хүн байсан. Тийм. Их том сайхан хүн байсан. Тийм хүн байна лээ. За ингээд энэ дуугаа одоо сонсчихно.
(1979) он зохиогдсон хоёр бадарчин Миний сайхан хөдөө гэдэг дууг одоо бид хамгийн сүүлийн одоо дуу болгож өнөөдрийнх нь нэвтрүүлгээр сонсъё. Онд чинь нэг ийм ажил болсон шүү дээ. Нэгдэлж хөдөлгөөн ялсны 20 жилийн хойг гэж болсон. Сайн сандгийг. Тэр та нөгөө намын төв хороонд ажиллаж байсан учраас би сургууль төгсөж ирсэн жил байхгүй. Тэгээд дайчлагдаад Сэвждугай тэр нэгдэлж хөдөлгөөний 20 жилийн концертын бүжиг дэглэх болоо. Би хөдөө. Та ер нь намын ажил уран сайхны ерөөсөө архив юм биш тэр чигээрээ. Тэгээд би комбайн трактороор газар хагалж байгаа тухай бүжиг Сэвждугай дэглээд би хөгжим хийжсэн гинт санаж байгаа байхгүй юу 79 он гэхээр Сэвждугай витрийн анхны уран бүтээл. Тэгэхээр энэ 79 он зохиосон дуу болохоор энэ нэгдэлж хөдөлгөөнтэй холбоотой болох гэдэг байна л да энэ хоёрын асуудал байна. Аяг бол уралдаанд орж аяг бол тэр нөгөө нэгдэлж хөдөлгөөний 20 жилийн дууны уралдаанд ороод төрүүлсэн гэж бидэн тийм байна. Бадарчгаан ер нь олон сайхан дуу яг идэр залуудад бичигдсэн. Юг Хэлийн тэнгэр цэлмэг байгаасаа Хилчин чамдаа энэ гэд олон сайхан дуунууд манай тий Бадарчгаан их олон тийм дуу Застав минь баяртай Саруул шөнийн дуу гэд тэр хил цэргийн сэдвтэй дуунууд бол илүү зөнхлөн. Төрийн шагналыг бол дуунд бол яг дан дуунд бол ерөөс өгч байгаа юм байна л. Төрийн дуулууд гэсэн. Тэрнээс өмнө бол тэр хөдөө талман малаар дүр ингээд мөрд орж байгаа дууг өөр бүтээлтэй хамтдгаад энэ төр өгчөөсөн тал байгаа. Дуугаар бол ерөөсөө яг дан дуугаар. Бадарчгаа бол яг дуугаар авсан юм. Дөрвөн дуугаар авсан баг. За. Пүрүүдэрж байгаа нөгөө бүүвэн дуу, отгоны дуулдаг. Хадуучин аавын хүү үлээ ахны тоосон дуусан байлээ. Тунгалгийн дуулдаг нөгөө нэг даваад гарамаараа байна. Ягаад хаврын шөнийн бодол. Хаврын шөнийн бодол. Халахгалын өглөө. Халахгалын өглөө. Гонцгийн Бадарчин. Тий. Бадарчин шүлэг. Өөр нэг хуучин дуун би ингээл дөрвөн дугаар л төрийн шагнал авсан юм. Бадарчгаа бол бас тийм насан буян шиг биш. Би түр насан буянгийн тухай. Насан буянгийн дуунууд бол ерөөсөө насан буян гэж харагдана. Бадарчгаан дуунууд бол их холбирон тухай. Нэг ардын дуушигч болчих мэднэ. Нэг зохиолын дуушигч болчих мэднэ. Нэг цаг үеийнхээ зүйлийг их сайн хардаг. Гэхдээ ардын дуутайгаа их ойролцоо. Энэ дуу бол яг ардын дуутайгаа ойролцоо дуу шүү. Магадгүй одоо 60-аад оны төгсгөлийн гайхамараач гэдэг юм уу? Гайхамараа шиг дуу 70-аад оны төгсгөл 80-аад оныхынд гараад ирчих байхгүй. Тийм сонир нудаатай хуглаатай нэг аргагүй амрах шиг юм шиг. Тэгээ энийг бол Жанчуу Тунгалаг хоёр их сайхан дуусан тэр үед хүмүүс сайн хүлээж авч байсан л да. Одоо бол энэ Батболд Нарантын хоёр хөөхөн дуулсан юм шиг байна. Эвийн болоод дуулсан байна. Тэгэхээр ийм дуунуудыг бас ингээд дахиад дуулаад байдаг нь их хэрэгтэй л дээ.
Хөлгийн шунхан туяанд сүргээ бичээж явхад өөрсөх хөлгийн дээлнээс наран цацран мандаад уучин цагаан туяанд сүргээ хотлож ирэхэд өмрөх тоосны үзүүр царан мэлтэж гараад цэцэг хаяндаа дэлгэрээ цэнхэр тавын эгшэг миний сайхан хото малчин түмний баясгаа Нэгэнт 21-р зан өрсөлдөөний он жилүүд манай Монгол улсад эхэлчихэж байгаа юм бол өрсөлдөх гэж байгаа юм бол баг дуурайгаад өөрийгөө илүү илэрхийл ингэж дуулж болдг юм уу? Үгүй ингэж гоё дуулдаг юм байх гэж бодогдтол ямар байгаа юм л та тэр нь бол. Би танаас нэг юм асууя. Энэ олон сайхан дуунуудыг ингэ сонсоход яагаад орчин цагт ийм сайхан дууны үг, дууны хөгжмийн зохиолч төрөхгүй байна? Тухайн үед бол ямар асуудал байсан бэ гэхэлэр хөгжмийн зохиолчтой холбоо зохиолчдын хэвлийн хороо 2 муу дуу байна гэсэн дууг бол нийтэд сурталчилуулах эрх олгохгүй байхгүй юу? Одоо бол ямар ч тийм хяналт байхгүй учраас муу дууч гараад олонд гараад ирчих чинь сайн дууч ерөөсөө ингээл холилдсон бантан юм болчиход улс төр үзэл суртлын хяналт бол одоо хэрэггүй. Уран сайхны чадварын төвшний хяналт бол байх ёстой гэж бодчих. Тэгэхдээ энэ бол хамтын хяналт байх ёстой болов уу? Хувь хүний өөрөөр хэлбэл лусан ширууга зөвшөөрүүл, яваа холон зөвшөөрүүл гэсэн үг биш. Нэг баг үздэг, эсвэл төлөөллүүд үздэг. Энэ дуу бол нийтэд түгээж болох юм байна. Төлөөллүүд үздэг. Тэр төлөөлөл нь мэрэгжлийн байдаг. Тэгэх юм бол магадгүй тэр төлөөлөл нь 2 жилдээ нэг солигдож байдаг юм уу? Төлөөлөл нь ил тод байдаг одоо нэгэн шаардлагаар. Тэгэж ингэж жоохон өөрөөр хэлбэл бидэнд юу үнэтэй юм? Юу үнэгүй юм? Үнэт зүйл гэж юу юм? Юу эрхэмлэх юм гэдэг баримжааг бол нийгэм өөрсдөө олж байгаа гэж хаяхаасаа гадна нийгэм чиглүүлж өгдөг байвал үүрэгтэй шүү. Ингээд бид нар одоо их 2 том уран бүтээлч, төрийн шагналт хөгжмийн зохиолч Бадарч, төрийн шагналт ардын уран зохиолч Пунцгийн Бадарчийн шүлэг ийм сайхан дуугаар бол бид нар энэ нэвтрүүлгээ жаргаж байна. Та бүхэн одоо энэ гарсан одоо мэчин жилдээ эрүүл энг аз жаргалтай одоо байхыг хүсэн өрөө. Та бид одоо дахин сайхан дуунуудын зохиолчдын талаар, дуучдын талаар, дуулсан талаар бол дахин одоо уулзах хаа гэж бодож байна. Та бүхэнд баярлалаа. Уг аялгын хадаг өргөж үе үеийнхнийг уулзуулдаг энэхүү сайхан нэвтрүүлгээрээ эргэн уулзлаа баяртай үзэгчдээ. Уян дээрээс мордууд